Залуу хүмүүний хүсэл мөрөөдөл өдөр тутмын амжилтын дайсан өчигхэн төдий нойрон байдал гэдэгтээ та санал нэгтгэв үү? Шоугийн нэвтрүүлэг өнөөдөр зөв өнцгөрөө нойрон байдлын талаар ярилцах гэж байна. Олон хүмүүс хэлдэг нойрыг унтаж биш харин сэрж давах хэрэгтэй гэдэг. Харин нойрыг яаж сэрж давах хэрэгтэй юм бол шоугийн нэвтрүүлэг өнөөдөр нойрон байдлын талаар ярилцах гэж байна. Сайн бацхан залуучуудаа шоугийн нэвтрүүлэг маань эхэлж байна. Нойрноос мөрөө шүмгнөөс хутгаа. Үд болтол унтаж үхрийн дуунаар сэрнэ. Энэ үгийг сонсоход танд өнөөдөр бидний ярилцах сэдв тодорхой болж байгаа гэж бодож байна. Өнөөдөр бид нойрон байдлын талаар ярилцах болно. Манай Улаанбаатар хотын залуус маань хэр нойрмог юм бол тэд нойрондоо хэр харамч юм бол яг энэ асуултыг бүгдээрээ Овнигэрээ асууцгаая. Ер нь л өөрийгөө нэг хертэж гэж хэлдэггүй ш. Тэгтээ яахтай өглөө эрт басах шалтгаан гарвал босноо басна. Би ер нь өөрийгөө нойрмог хүн гэж боддог шүү. Ер нь л бас тийм ч аим эртэж л дээ. Ер нь унтдаг нойрмог. Тийм ч хэвтэж өгч болооддаг. Төлөөрөг одоо хүчлэл яаж хийж байгаа л тэгэл догцсон цагт л бос сурах хэрэгтэй байх дээрт. Сэрж л орно да одоо нойрыг. Ер нь бол яг амьдрал дээр бол хэрийг хэрэгжүүлдэг хүн байхгүй хаа л да. Гэхдээ яг нойрмог байдлыг бол хүн унтаж сэрж давах хэрэгтэй гэж хэлдэм байлээ. Нойрог хүн өөрөө даван туулж чадна гэж бодвол өөрийн сэтгэлээс хамаарна л гэж хэлэн дээ. Зүгээр би гялс зүгээр орноосаа босоод гялс ормороо хураагаа тэгжиж л явахгүй бол буцаад хөвтчих юм бол шууд унтчихдаг. Ер нь л тэгэл сэтгэлээр л даван чадсан шүү дээ. Яг уу хийж байгаа ажлаа зохицуулаад өдөртөө өөрийнхөө хэмжээнд тааруулж ажиллаад баг ядраат ч юм уу. Зарим нэг шал хэрэггүй зүйл хийж өнгөрөөдөг цагаа тэгээд өөрийнхөө хийх ёстой ажлыг хийгээд аль болох амралтаа л зүг зохицуулж чадвал давчих байхаа. Мэдээж унтах ёстой унтчихэж ирч хүчээ аавн те. Тэгээд яг нь нойрыг даван туулна гэхээсээ илүү зөв унтаж зөв хөвшсөн байдалтай байж ижил нойрыг давж туулах байх. Яг орой одоо яадаг чи эрт унтаад өглөө эрт устдаг ч юм уу те. Тэр тохиолдолд хүн нойрыг тавих байх гэж бодож байна. Гэхдээ өглөө эрт тусан хүний толгойн аягүй сэргийг байдаг. Ялангуяа оюутнууд бидний хувьд бол өглөө эрт хичээлдээ яваал те. Тэр үедээ хичээлээ илүү ойлгохцтой байдаг юм болоо ч. Өдөр болол угаасаа тэгэл өдрийн талыг унтаад өнгөрүүлж чинь хэр ямар ч үр бүтээмжгүй өнгөрчихөж байгаа. Юу ч хийж олно ш тэр унтааг өнгөрөөсөн цагтаа яачлаа. Ашигтай ч өнгөрөөсөн ашиггүй ч өнгөрөөсөнтэй л эртэл буссан л гоё л дээ ш. Эрт босох, орой босох хэрвээ орой унтсан тохиолдолд бол одоо хүн мэдээж бие 8 цаг амраах ёстой гэдэг утгаараа орой босч болно. Гэхдээ эрт босыг босвол нэгийг үзнэ гэдэг нэг үг байдаг да. Тэрийг бодвол эртэл босох хэрэгтэй ах та. Өглөө эрт тосно л хамгийн зүгээр юм болоо гэж боддоо шүү дээ. Бодогч ер нь энэ бол угаасаа батлагдсан зүйл болоод байгаа шүү дээ. Яагаад гэвэл өглөө эрт боссон ер нь амжилттай хүмүүс өглөө эрт их босдог байдаг. Тэгээ бусдын өмнө байна л гэсэн үг шүү дээ. Хин төрүүлж босно, хин төрүүлж хөдлөн тэр нь л бусдын өмнө төрүүлж байгаа л гэсэн. Яг эрт тусгаар чи хамаг ажил тэгэл амар гоё бүтээл. Өглөө эрт босох юм бол нэлээ үр бүтээлч сайтай л ажиллах байх л. Эрт тусвал орой босносоо арай илүү ажлыг амжуулдаг баг. Тэрэндээ л Одоо асар хялгаатай гэж боддог шүү дээ. Өглөө заримдаа айжуу босчоор чинь тэр өдөө тэр чигтэл тэгэл нэг нойрмог гэж хэлжсэн шиг тиймэрхүү байдалтай өнгөрөөл гайгүй өглөөрт босчих юм бол ажил төрөл аяндаа амжаа сайхангүй явчих шиг санагддаг шүү дээ. Одоо уул нь 7-8 цаг л гэдэг шүү дээ. 24 цагийн 6 юм уу 8 цаг. 6-аас 8 цаг. 6 цаг л хангалттай гэж боддог. Яа тэгэл бас нэг юм Абрахам Линкольн бас хэлсэн үг байдیں۔ Тэр нь болохоор эрэгтэй хүнд 6 цаг хангалттай, эмэгтэй хүнд 7 цаг хангалттай, тэнэг хүнд 8 цаг хангалттай гэж. Ийм үг байдаг те. Тэглээч бас ойрд өглөөс ирэх тэгээд ер нь амжилттай амьдрахын талаар их олон номнод гардаг болсон байгаа те. Өглөөний хүн гэдээ би ном уншиж ирсэн те. Тэр номноос ер нь их зүйл сурсан да. 6-аас 8 цагийн хооронд унтахтай л хангалттай. Гэтэ арай ихтэж магадгүй. ер нь бол 4 цаг унтчихад хүн орой авчдаг гэж сонсч байсан юм байна. Би бол нэг 7-9 цаг ингэж сонсч байсан. Гэхдээ тэгэл ер нь бол уруудахад унтах идэх гэдэг шүү дээ. Тэгэхээр бол өөдлөн л авчихгүй. Залхуу нэг хийх бүтээх байдал нь жоохон бага л юм уу даа л гэж боддог шүү дээ. Нойрмог байдал бол мэдээж амжилтанд дагуулахгүй тодорхой. Тэгээд амжилтын босс эсвэл амжилтын цаад болдог л ах та. Залхуур л. Тэр талаар бол сайн мэдгүй байна. Нойрмог байдал хүнийг яг унтахаа байдалд л авчих хах та тэр байдалд л авчих хах те. Залхуур л ах л та. Ямар нэгэн ажлаа бүтээж чадахгүй тийм ээ. Тодорхой хэмжээнд цаг алдна. Та тэгэхээр өөрийгөө нойрмог гэж хэлж байгаа юм чинь та бас залхуур хүн гэсэн үг юм уу? Ер нь залхуур дээ шүү.
нойрмог байдлын тухай ярина. Тэгээ үнэхээр сонирхолтой сэдв байгаа. Тэргээ бид нар харах юм бол Авраам өглөө эртлэн босов гэсэн үгс. Йошуа өглөө эртлэн босов. Өглөө эрт үүр цайхаас өмнө босов. Мөсе өглөө эртлэн босов. Есүс Христ өглөө эрт үүр цайхаас өмнө босон явж цөлд очин залбирав гэдэг үгс. Тэдний амьдралд Библиэд бичигдэн үлдсэн. Тэгээ энэ бүхнийг би ингээ уншаад Давид хааны дуул номон дээр өглөө эрт үүр цайхаас өмнө би таныг хүсэн хүлээдэг. Би үүр цайхаас өмнө босон тусламжгүй хашгирдаг. Өглөө та миний залбирлыг сонсно гэсэн үгсэд дүүрэн. Өглөө гэж үгэлж исэн чинь гинт өглөө гэдэг энэ өглөөний залбирал, өглөөний цагийг заасан энэ нэр үг маань өглөө гэдэг үйл үг болцсон. Миний зүрх сэтгэл дотор Бурхны дуу хоолой, Бурхны ухаарл, ойлголтууд миний чихэнд биш те. Миний зүрх сэтгэл Бурхан ярьж байгааг би мэдэрсэн л да. Тэр нь юу байсан бэ гэхээр хэрвээ монголчууд та нар өглөө эрт над руу дуудан залбирч өглөө эрт хүсэн хүлээж ирэх юм бол би та нарт өглөө гэж хэлж байгааг би мэдэрсэн баг. Өглөөний цаг гэж тэгвэл яг таны тогтоосон цаг ямар цаг юм бэ гэдгийг би асуусан л да. Ямар цаг юм? Яг өглөө гэхдээ та яг аль цагийг хэлж байна? Яг тэр цагта та намайг сэрээгээч гэж би залбирсан чинь маргааш нь би яг өглөө эрт 5:30 үед ердөөсөө унтаагүй хүн шиг зөв нүдэн анж байгаа нээж байгаа хүн шиг тийм сэргэгс ирсэн баг. Өмнө нь бол сэрэх гэж ердөөсөө өглөө эрт сэрэх гэж тулаан болно шүү дээ. Нүд нээгдэхгүй тий. Тэгэл ердөөсөө сэрүүлэг дуурсан ч сэрүүлгээ бараг дарж байгаа дунтчдаг. Хүн дуудаад уур хөрөн тий. Тэгтэл яг тэр үед ердөөсөө сэрүүн байж байгаа зүгээр нүдэн анж байгаа нээж байгаа юм шиг сэрсэн. Тэгэд тэр залбирлаас хойш би 7 хоног бол яг тэгс ирсэн. Яг тэр цаг сэрж ирсэн. Тэгээд үүгээр би өглөөний энэ цаг бол 5:30 үед бол яг тэр Бурхны тогтоосон тэр өглөө тэр цаг юм байна гэдгийг би ойлгосон л доо. Тэгээ Библиэс харсан яг тэр үед бол би тэр үүр цайх тэр цаг байсан. Тэгээд яг үүр цайх өглөөний цагийг хэдэн цаг гэсэн чинь яг 5:40 байгаа байхгүй монголчуудын тавлдаг үүр цайх тэр цаг бол 5:40-оос 7:40 хоорондох тэр цаг. Библийн цаг бол яг тэр үүр цайх цаг нь эзэн намайг сэрээжсэн тэр цаг нь яг 5:30 гэд намайг сэрээжсэн. Тэгэл хувцлал босоод залбирахаар гарахад яг 5:35-40 болж байгаа байхгүй. Тэгээ Библиэс ингээ харах юм бол Библийн хэд хэдэн одоо өглөөний тэр унтахтай холбоотой хэлсэн үг байна л да. Нойрмог байдлын тухай. За нойрмог байдлын одоо үр жимс нь юу юм бэ те? Үр дагавар нь юу юм бэ? Сургаалт төгс номны 6 дугаар бүлгийн 4-өөс 11 дээр энийг хэн хэлсэн бэ гэхээр нөгөө агуу Соломон хаан хэлсэн баг. Соломон хаан юу гэж хэлсэн бэ гэхээр нүд чинь нойронд бүүдээ илдэгэ гэж хэлсэн байна. Зовх чинь зүрмэглэлд бүү авдаг. Анчны гараас зайлагч зээр гөрөөс мэт шуу баригчийн занганаас тавигдсан жигүүртэн мэт өөрийгөө авар гэж хэлсэн байна. Тий. Авар гэдэг үгийг ер нь амь настай холбоотой хэлдэг шүү дээ тий. Тэгэхэд нойрноос авар гэж хэлж байгаа байхгүй. Хэрвээ нойрноос л өөрийгөө ингэж аврахгүй бол энэ амь амьдралтай ч холбоотой болно гэдгийг ингэж хэлж ин л дээ. Ийм идэвхтэй хүчтэй үгээр илэрхийлж байна. Ялангуяа энэ зээр гөрөөс те анчны гараас зугатаах тэр зээр гөрөөс шиг. Анчны гарт орсон зээр гөрөөс яах вэ та нар бодоод үзтээ. Ямар хөв тавилаа үлээх вэ те? Алагдана те үхэл дэсэн. Тэгэхээр нойронд дийлдэж л байгаа бол ердөөсөө анчны гарт орсон гөрөөс шиг л таны амь амьдрал сүрэл өгөрл хоосрол ирнэ гэдгийг нь хэлж байна л да. Шуу баригчийн занганаас тавигдсан жигүүртэн мэт гэж байна. Тэгэхээр та нар торон орцсон шууг харж байгаа жигүүртэн шуу. Уг нь тэнгэрд дүүлэх ёстой. Гэтэл торон дотор байж байгаа тийм. Үнэхээр харамсалтай. Тэгэхээр нойронд баригдж байгаа хүн шуу баригчийн занганд орчихсон жигүүртэн шиг л гэж өөрийгөө ойлгох хэрэгтэй гэдгийг нь хэлж байна л да. Тэгэд энд хэлсэн байна. Нойрны тухай ярьж яснаа залхуу минь гэж хэлж байгаа байхгүй. Тэгэхээр эндээс харах юм бол хэн нойрмогд автж байгаа залхуу хүмүүс. Залхуу хүмүүс унтдаг гэдгийг Библи хэлж байна л да. Чи явж шоргоолж юу хийдгийг ажиглан хар. Вишну видео продакшны бүтээл. Порно сайтанд донтох. Урлаг амьдралыг дуурайхаас илүү амьдрал урлагийг дуурайдаг. Шархалх уу эсвэл шалгарх уу? Орчлон ертөнцийн хувьсэл өөрчлөлт, од эрхсийн гайхамшигт тогтолцоо. Сонирхолтой баримтан дээр түшгэлэн хийсэн жинхэнэ итгэл
баримтат нэвтрүүлгийг үзэгч та Ням гараг бүрийн 11 цаг 30 минутаас хүлээн авч үзээрэй. Мүлжүүлж байгаа хүмүүс нь өөрсдөө авах сонирхолтой. Баян үйдэж яах вэ? Хайрлахад амархан л та тийм. Тэр орхиж явснараа бид буруутай. Тэр одоо халдаагаа засахын тулд яах ёстой гэдэг тэдний өмнө бүгдийг бөндгөнөх бас хэцүү. Олон эцэгчүүд буруу яриад байна л да сүүлийн үед. Буруу яриад байгааг бол бас уучлаарай. Миний үзэл бодлоо. Тадья. Та нууснаас жоо. Гэтэ тэгвэл та ингээд хэрвээ эмэгтэй хүн байсан бол гадуур гараад ажил хөөцөлтгöd яваад үзэлтэй. Яг эрэгтэй хүн болохоор энийг мэдэрдэг байх л. Ийм хүмүүс одоо ч байдгүй штэ гэж. Хүний намайгны тэр гол хэрэглэгчдийг нь бий болгоод идэг. Зүйл бол ерөөс яалтчгүй порнографи гэж би бас дотроо хардаж явдаг байхгүй. Гэрэлт амьд яриа. Тэгэхээр нойронд баригдж байгаа хүн шувуу баригчийн занганд орчихсон жигүүртийн шиг л гэж өөрийгөө ойлгох хэрэгтэй гэдгийг энд хэлж байна л да. Тэгэд энд хэлсэн байна. Нойрны тухай ярьж яснаа залхуу минь гэж хэлж байгаа байхгүй. Тэгэхээр эндээс харах юм бол хэн нойрмоглд автж байгаа залхуу хүмүүс. Залхуу хүмүүс унтдаг гэдгийг Библи хэлж байна л да. Чи явж шоргоолж юу хийдгийг ажиглан хар ухаантай бай гэж хэлсэн байна. Түүнд ахлагч, харгалзагч, удирдагч байхгүй атлаа өөрийнхөө хоол тэжээлийг зуны цагт бэлтгэж ургац хураах цагт нөөцөө цуглуулдаг гэж. Залхуу минь чи хэдийн хүртэл унтаж хэвтэх юм бэ гэж. Нойрноосоо хизээ сэрэх юм бэ. Жаахан унтаатахыг, жаахан дуг хийгээдхий, жаахан гараа хумхин амраатахыг гисээр байтал хоосон ядуу байдал чинь тэнүүлчин мэт бачаал чинь зэвсэг агсан хүн мэт чам руу ирнэ гэж энд хэлж байна. Тэгээ өнөөдөр хүмүүс тэгдэж та жоохон унтаад өшөө нэг жоохон 5 минут унтаатыг хичээл сэрүүлгээ дахиж ингэж унтрааж байгаа те хойшлуулж байгаа л унцдаг тэгж байгаа дараа нам унцдаг те тэгэхээр энд хэлж байгаа байхгүй жоохон унтаатья жоохон дуг хийгээtья гэсээр өтөл чинь юу ирнэ вэ гэхээр хоосон ядуу байдал тэнүүлч хүн шиг энд үнэхээр аимшигтай хэлсэн байл да бид нэг ингээл хаасайг ингээл гудамжинд тэнүүлч хүмүүстэй таардаг штэ энэ тэнд яг л тэр хоосон ядуу байдлыг тэнүүлч хүн шиг ингээл ороод ирдэг гэж. Хүний амьдралд орж ирдэг. Гэр оронд ч ороод ирдэг. Тэр гачаал дутагдал өөрөөр хэлбэл тэр ядуурл зэвсэг агсан хүн шиг чам руу өрөөд ирдэг. Тэр дээрэмч юм байт. Хөрж ирээд тэр зэвсэг агсан хүн дээрэмддэг тийм үү? Бага юм хамаа аваа явчихдаг шиг л ядуурл бол унтаж байгаа нойрмог байдалтай хүний амьдралаас тэр сайн сайхныг ирээдүйн бүхэл хангалт, элбэг хангалуун байх амьдралыг нь юрдээсөө дээрэмддэг. Цаашаа ингээд харах юм бол байна шүү дээ. Сургаалт төгс 19-15 дээр залхуурл хүнийг гүн нойронд автуулдаг гинэ. Хүн яагаад унтаад байгаа вэ? Залхуу. Залхуурлын шинж тэмдэг нь гүн нойронд автдаг гинэ. Өглөө эрт тусах хэрэгтэй тий. Өглөө эрт тусвал одоо тийм амжилтанд хүрэх боломжтой. Өглөө эрт бос чадахгүй байвал яг яаж босох ёстой вэ? Юунаас эхлэх ёстой вэ? Тэгэл шалтгаануудаа олох хэрэгтэй. Яагаад өглөө эрт босохгүй вэ? Мэдээж шүнжэнгөө зурагт үзээ сууж гэнэ үү? Тэ? 12 1 цаг 2 цаг хүртэл зурагт үзээд сууж байгаа хүн чи өглөө босоход үнэхээр хэцүү бол. Тийм учраас зарим хүмүүстэй залуучууд тэгэл ердөөсөө сувг солиол зурагт үзээ суучдаг. Тэгэхээр нойр нөлөөл нүдэн анилдаад байдаг. Тэгээд сувгаа солиод нэг мэтгэд тэгээд удирдлага барьцсан унтчихэдэг. Зурагт үзэх гэсэн биш, зурагт нь өөрийг нь үзчихэдэг тийм. Тийм болсон шүү дээ. Одооны залуучууд ч одоо компьютер тоглоод тэгээд аль эсвэл оройж байгаа компьютер тоглож байгаа 4-5 алтад удаад өглөө харж тусч чадахгүй шүү дээ. Хичээлдээ явахдаа тэгээд за эхний цаг ингээ өнгөрчээ, тасчээ. За дараагийн цаг дээр за тэгээ өнөөдөр өнгөрчлөө гэх хаяа шүү дээ. Тэгээд тэрийг өөрөө яаж хэвчүүлэх вэ? Тийм харин өөрөө л тэр амьдралаасаа энэ буруу зуршил тий амьдралын буруу энэ хэв маяг л өөрчлөхгүй бол өглөөс сэрэхэд үнэхээр хэцүү бол байх болно. Тийм учраас өглөө эрт унт хүн ер нь бол яг шинжлэх ухаанаар бол хүн 8 цаг унтахад хүнд бол тустай гэж хэлдэг л дээ. 8 цаг унт харин тэрнээс илүү унтах юм бол хүний бие өөрөө хорт бодис ялгаруулж эхэлдэг. Учираас
заримдаа ингээл их унтдаг хүмүүсийн хэвтрээс өмхийн үнэртэж байгаа шүү дээ, тий. Тэгэхээр их унтлаа гэтэл 8 цаг унт. Тэгэхээр би өглөө эрт 6 цагт юм уу, тий? 6 биш ээ 5 цагт бослоо гэхэд босхын тулд би орой хэдэд унтах ёстой. Тэгэхээр хүн зориг тавиад өглөө эрт босгоор шийдээд эхлэх юм бол амьдралаа зохицуулж эхэлдэг. Өглөө эрт босоод юм амжуулч нь орой унтахаасаа өмнө тий бүх юм амжуулчаад орой эрт тий 10 юм уу тий. За их оройтлоо гэхэд 11 цаг гээд унтъя л да. Тэ энэс өмнөх бүх ажлаа амжуулчих л да. Тийм учраас унтахад саад болж байгаа альва усад тийм ирээвэр хураавар амьдрал чинь саад болох нэг тустай биш зүйлүүдийг юудээсээ орхиж явах хэрэгтэй. Тэгээд өглөө эрт босож бүх юм амжуулах нь маш их чухал шүү. Гоё үг шүү дээ. Залуу хүнийг сэрүүлгэн биш хүсэл мөрөөдөл нь сэрэх ёстой гэж. Тэгэхээр хамгийн гол нь та нарт зориг байна, амьдралын зориг тий. Тэгэхээр та нар зоригтой байх ёстой. Тийм учраас та нар амьдралын утга учир юу вэ? Тэгэхээр угаасаа хангалттай зориг байх ёстой. Та нар ирээдүйд юу гэдгийг ажил тий өөрсдийн мэрэгжил боловсролыг эзэмшихээр сурж байгаа учраас 10 жил сурж байгаа ч тэр сайн суралцахын тулд өглөө эрт босоод хичээлээ давтаад өөрийгөө хөгжүүлээд юм уншаад юм сонсоод тий зоригтой байх ёстой. Их сургууль сурж байгаа ч тэр. Тэгэхээр энэ бүх зорилгынхаа төлөө та нарыг өөрөөр хэлбэл өглөө эрт босох хангалттай шалтгаан уг нь байгаа л да. Байлгүй яг уу. Ялангуяа сургуульд 10 жилийн сургуульд байхдаа бол би замбраагүй хөхөд байсан л да. Амьдралын маш их буруу зуршилтаа тий. Хичээлээ чийдгүү залхуу хойрог ер нь бол тэгэл ер нь хүний нэг төрж өссөн гэр бүл үүнд асар их нөлөөлнө л дөө. Тэгэл найз нөхөд тухайн үеийн нийгмийн сэтгэхүй тий ямар байна тэгэл тэр бүхэн дуусаал автаал урсгалаараа явчихдаг. Харин одоо цаг үе бол маш өөр болсон учраас бидэнд хүн болгон хичээх. Библиэс харж явах юм бол залхуурлын одоо тэмдэг нь үр нөлөө нь тий шинж тэмдэг нь нойрмог байдлаар илэрч байна л да. Тэр хүн залхууралд автчихсан тэр яг залхуу хүн гэдгийг л одоо модыг үр жимсээр нь таньна гэдэг шиг алюминий модыг алюмиг нь харж ижил алюминий мод гэж шүү дээ. Үр жимсээр нь таньж байгаа тий энэ алюминий мод. Түүнтэй адилхан залхуу нойрмог байдлаар нь энэ бол залхуу хүн байна гэдгийг л оншиж болно гэсэн үг л дээ. За тэгээд ерөнхийдөө энэ сэдвээр ярих маш олон зүйл надад бас байлаа. Тэгэхээр яг хөө гэхээр та нар үргэлжлүүлэн Библийг унш, өөрсдийгөө хөгжүүл, ажил, хөдөлмөр өглөө эртлэн бос тэгвэл та нарт санаанууд өгөх болно. Тэгээ надад өгсөн тэр Бурхны илчилт бол тийм өглөө эрт босоод та нар ирээд асуух юм бол та нарт хариулах болно. Тэр бүтээлт санаануудыг юу хийх, яаж хийх, тэр мэрэгэн ухаануудыг, заавар зөвлөгөө, өдөрдмжүүдийг та нарт гарцааг өгөх болно. Гол нь та нар тэр авах, ойлгох, Бурханаас асуух, мэдих тэр хүсэл, эрмэлзэл, тэмүүлэлтэйгээр өглөө эрт бос. Тэгээ үүний тулд орой эрт зурагтаа унтраа. Hold on to me as we go, as we roll down this unfamiliar road. 'Cause it's always a good time. Good morning and good night. I wake
Шоуны нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар их өндөрлж байна залуучуудаа. Өнөөдөр бид нойрмог байдлын талаар ярилцлаа. Миний хувьд болон манай нэвтрүүлгийн зүгээс үзэгч та бүхнээсээ уриалахад үргэлж өглөө эрт босдог, шинийг сэтгэдэг, шинийг санаачилдаг, өглөөний эртэж хүн байгаараа хэмээн уриалж яшгүй залуучуудаа. Ингээд дараагийн дугаар хүртэл түр баяртай. Ногоон гэрэл. Энэ бол таныг урагшаа явж болохыг харуулдаг. Харин улаан бол зогсохыг. Шар гэрэл бол анхааралтай байхыг сануулж байдаг. Хэрвээ хүмүүс гэрлэн тохионы дүрмийг зөрчиж эхэлвэл юу болох вэ? За ер нь бол хүмүүс өдөр болгон шийдвэр гаргаж амьдардаг. Урагшаа явах уу, үгүй юу? Эсвэл хийх үү болох уу гэж хөвөрч байгаа. Харин ертөнцөөс нь танд үргэлж ямар нэгэн тохиогж байдгийг та мэдэх үү? Шудраг миний сайн найз. Ирхчлөө. Хүч чадал. Тэгэл найдвар хайр. Илгэмсэг. Итгэгч. Бахархал. Инээмсэглэл. Баталгаатай найдвартай. Хамгаалагч. Үннийг заагч. Өөр гэрэл. Та Есүс Монгол хайртай. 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 Гүмсэрлэгдэн зүрхэнд хүрсэн хайраас Эзэн Иесус аав.